Event Ключ is the house. German Channel. Сайн байцгаана уу? Та бүхэндээ тэвэр дүүрэн сарна. Сэтгэл дүүрэн итгэл, нүд дүүрэн нэмсгэл, зүрх дүүрэн хайраар билж явахын үлцэтэй сайхан ирүүлгийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Эр чойном миний штэн. Холын бүдгхэн балчир цагийн хоньны нэхийн үлгий чи энэ хорвоод юуг шүтдэг юм бэ гэж эзнээс энэ одоо асуу. Хонч нэхэн ялх үед минь толгой дээр минь зүйлттэй байсан эсгийгээр хайчилсан үнэг чи эзнээс энэ одоо асуу. Шүтлэгтэн биш гэлээ чи би шүтдэг ганцхан штэн тема. Охторгүй тэнгэрийг би шүтдэггүй. Одон гаригийг би шүтдэггүй. Амгалан догшин байгалийн сүрд үзэгхийг би шүтдэггүй. Одоны хилам хараал ирүүлд би шүтдэггүй. Нүд анж хувь тавилан би шүтдэггүй. Нүгэл буян бурханч төгрийгч би шүтдэггүй. Би эмхтэй хүний шүтдэг юм. Би их хүний шүтдэг юм. Би ээжигэн шүтдэг юм. Би гагцгүй би гэдэг тоод ертөнцийн юм. Би юм хүчин чадал юм. Биштэд итгэх итгэлийн минь бүтээсэн аггүй их тэр уран хүнд амьд баримл, амьд зураг, амьд дууг бүтээж бурхан багшаасч ит чадлаараа давсан буурал үстэй тэр бяцхан эмгэний өмнө өөрийн гэрхгүй өвдөг сөхөрнөм. Онцаг хүмүүс хоёрыг бүрхэг байх үеэр онгон гэлгэндэ намайг тэмэрч өссөгсөн эчийн минь. Онгойж үлдсэн аавын минь орон дээр яруу найргийг мүүэлж өссөгсөн эчийн минь. Учирсан бэрхийн өмнө онцөгдөлгүй. Өлөрсөн сар жилүүдийн хойноос үйлж өнжилгүй. Эхлэхээ сувдан нөлөмсөн бүхэн дуу болгож хэнтийн нутгийн моржгоны бар талтунд айлын ганц багнан болж явахдаа энэ хүн арайч ийм эмгэн байгаагүй юм. Өнөө харахны намрын навч шиг өчүүхэн шар эмгэн. Намрын навч шиг биш хаврын цэцэг шиг найган дэлгэрч өвсөн үе энэ хүнд байсан юм. Найган дэлгэрч увдсан хаврын цэцгийг хаврын цэцэг байхад 81 сүлжээн хархан гэцэг нь одоогийн бүсгүй булчин шиг байхад насан залуу шүдэн бүрэн ухаан нь саруулхан байхад нар шиг залууз сар шиг гэрэлтэн эрвэх шиг эргэж хоргож байхад алтан дэлхийн үсгүй хүний адра байтахан хувьцъя. Ард гаралтай энэ хүнээр арай хатуу тоглосон юм. Гал цог шиг залуу насны ган төмөр шиг бие цогц ганган гүдэмж онгон хайрыг гар татдаггүй хайрлсан мөртлөө хамтдан бас хар толгойн цагаан болтол нь хайрын сэтгэлээр үүрд өнчрөх хатуу тавилан заяасан байна. Эстэн хас панцчин шиг эрхэм дотноос эрхчин шиг элдвтэй хорво миний чигийн элэг зүрхлүүн цөм өшиглөж эрийн булааж гэрийн хослоод энхри өрсийн тэмрүүлээд эрем талын хөдөөгийн нэгэн өвөлжүүд эригэж харалгүй өрхсөн байна ма цаг өөр байж цагаан үрэл үйтэн хуарнаас үнтэй байж цай алт шиг залах мөнгө шиг байж цатгалан панцчид эзэн хаан шиг байж бүгүйвч бөгжнийхэн оронд
будаг шангаар нь биш шилхгээр нь тоолоход өгөж байж эмэг даруулганых нь оронд ирээн даавууг уртаар нь биш утсаар нь хэмжих шахах дөхөж байж тэгвч монгол хүний сайхан сэтгэлийг тэр дайн цуст шангаран хэмжиж чадаагүй юм. Тэвчээр хин гэтгэд хоёрыг тэр жилүүдэд шууганд зээлтэрэй худалдаж амжаагүй юм. Эрчүүдийн худал үнэн үгэнд итгэж эрдэн болсон залуу насаа худалдаа нүгүй чинь. Хуруугаан цордол, нуруугаан бүхий л ганцаараан ажил хийж эрэг их дөрвөн илэрэлт орон гэрээн ганцаараа тэжээсэн. Гүйтэн харанхуй шин хотны цахад чонөлхөд хүүхдүүдээ айрахгүй юм шүү гэхдээ өөрөө айгаагүй дөрүүлж сүх барин сууж тэсхэд бэрх салих шуурганаар чатганаасаа санзуурж тэнгэр нэрэгсэн ширүүн мөндөрнөөр өр хүүхдээ харамлан халахлаж тэмээгээр орон газар очиж чихэр авчирч тэр жилүүдэд биднийг юугаач дутаалгүй хүн болгосон юм. Бид инээж баясаж хөөрч элэг бүтэн өсгөөсөн юм. Биднээс нуугдаж хэн хаяа чи минь үйлч биднийг хүн болгосон юм. Ээжийн зовлон мэдхгүй бид байн байн л аавыгаа нэхэж элэг зөрхөнийхэн шарахыг урж хөндөж хүн болсон юм. Гэвч амьдралд өвдөг сөхөрлгүй гэрийнхэн ганц алтан баган нь болж гэрийн хүнд зяасан хүнд чаагүйч гэрэлт хөшөө мэд бацсагсан чадсан юм аа чимэн. Одоо болж дээ цайлуул. Айхан нүмра аймха болж олон өгтэй амархан баярлдаг амархан гомддог болж ойдсан цайндаан цацдаг өмгсөн хоолндоон зогсдог болж үг гэлэхээрээ буруу дулаал хатуурдаг болж үнс бужиг нүүлж зоохны юм хөөрдөг болж үүлэн сүүтэр дайрхад даардаг болчгож үдийн цай холтхыг даадгүй болчгож ийм хүн байгаагүй юм шүү дээ гэж ижийнхэн тухай хүн бүхэн ярина. Ийм хүн байгаагүй нь үнэн. Ийм болгосон хүн нь би байна. Гэвч чи намайг ийм болгосон шүү гэж гэмлэж зэмлэж нэг ч удаан хэлээгүй. Тэнгэр шиг уучм тэвчээтэд тэнгис шиг гүн нинжин сэтгэлтэд эглийн эгэл эл хүнийг би шүтдэг юм. Энхри сэтгэлтэн олон шиг надад миний ижи шиг байгаач билүүдэг. Их хүн олон шиг намайг миний ижи шиг хайрлаач билүүдэг. Эрриви эндэж тэнгэрт тулмаар хэрэг дэгдэвч эрх багийнхан шиг минь уучлан кан суудаг. Эвдэрч үний нүдний булай болсон ч эвитээ эрдэн мэт үрмэн химээн инкрилэн байдаг. Энэ миний шүтэн өсхөөс өдий болтол өвдөг сөхрөөгүй өнө мөнхийн ганц эмгэн гэжи миний шүтэн өнөөдөр намрын нэвчиг болсон өчүүхэн шар энгийн жийм нь миний штэй өөр би юг шутхийн бэ. Ивэнтлүүч Изо Хаус, Герман Чанар